Угаагч болоод. Амар сайхан. Галаатч бодсон юм би. За Юу юм бүгдээрээ бэ? сайн байцгаана уу ингээд нар хор тэгшэрсэн энхүү сайхан зуны өдрийн мэнд хүргье. Ингээд Өнөөдөр сайхан бороотой өдөр байна. өнөөдөр бэлэгтэй ийм бэлэгтэй live. Маа дүүнер маань бэлэг өглөө биднэрт. Одоо гурав ахтаа гээд шинэхэн уран бүтээлээ үлгийдэж авч байгаа гэдэг ийм сайхан. Өөрсдийнхэн гараад. Имэйл тохон бэлгэлсэн байна. Одоо Имэйл тохон хоёр хизээс. Ээжтэйгээ одоо хамтарч хийсэн гэж байна. Ийм гоё юм бэлгэсэн. Ерөөсөө ингэж Хин блэ? Жин. Туул манай баби дүү за мөн дээрээс нэг дурсгалын энэ морин гоорыг бэлгэлсэн байна. За Аа ингээд дүүдээ. Баярлалаа, Маш дүүдээ. Баярлалаа. Бэлгэсэн дүүг нэг live дээр харуулчих л та. Яагаад болохгүй гэж. яагаад За энэ байлаа. За манай дүү. За өө чамайг яар гэж хэлээгүй шүү дээ. Хотлоо хотлоо тоглосон. За баярлалаа шүү дүүдээ нэ. Баярлалаа дүүдээ. Гурван ах нь. За тэгээд Оо Silver Boy гинэ. Оо манай мó говч найз. Говч найз. хин юм шүү дээ. Баг баг бачка. Хин юм бэ? За бүгдээр нь тэгээд өдрийн Дараагийн сүргье. За энэ юугаа ингээд эргээ атлаш Харуулчих. За тэгээд бид гурав реакшн дээр 20 санаа 2 харин жоохон нас дургу байгаа. тий. Манай энэ live рост дургу. Реакшны live д орох жоохон Өөрөө өөрөө түрүү live хийсэн Тий. чинь Жоохон хандсан юм шүү. хандчаад байгаа юм шиг. Тийм. За тэгээд тоглоомынхоо дүрмийг танилцуулъя. Энэ тоглоомд болохоор яг like хаха love гурваар Энэ like энэ хаха ха энэ love. Тэгээд 3 дахь өдрийн 18 цаг хүртэл Өнөөдөр ч нэг өдөр шүү дээ. Маргааш өнжөөд нөгөөдөр 6 цагт одоо ялагч маань тодорно. Ялагч гэдэг байгаа шүү дээ энийг бас. Тэгээд ялагч тодорсон. Ялагдагч юм шүү. Ялагдагч ч юм уу. За мэдэхгүй. За Ялагч ялагдагч. Ялагдагч. Ялагдагч маань одоо яах вэ гэхээр та ямар бүхэн харсан дүрмтэй вэ байгаа. гэхлээр За яриарай. чи яриа. Чи одоо ялагдах гэж байгаа юм. Одоо бикини өмсөөд одоо free hug гэсэн пайзаа бариад хөтөлбөрийн фонтан дээр яг тэр Beatles-ийн хүчний урд зогсох юм байна. Тэнцээгээр явж байгаа хүмүүс ирээд цасааг маань Яагаад за намайг магадгүй сүхээг маань тэрс одоо 10 хүн тэрснээр энэхүү даалгавар маань амжилттай биелэгдэж дуусах юм байгаамаа. Тэгээд жаргалтай байна. Хүү шүү дээ. Зовоод ш. Таны ахын өмнөөс зовногдож яас хэцүү юм бэ? Пост аяа бид нар ерөөсөө яг нэг 2 4 цаг болж байна уу 5 цаг. 12 цаг. 12 12 цаг болж цаг байгаа. 4 цаг л болж байгаа бох те. Хэд болж байна? Тийм. Дөрөв. Тэг яг 4 цаг болж байгаа маань. Тэгэхэд одоо санал та бүхэн одоо надар хэлэлтгүй бүгдээрээ харж байгаа бох. 1000 За мэдгүй тэрийг хэлээд яах юм. За энэ ч бол тийм саналтай. Би бол одоо хувьдаа бол өөрийгөө тоглоомоос гарсан гэж бодож байгаа. Яагаад гэвэл Гоё юм уу? амар гоё. Би ч аргагүй шүү дээ. Ингэж миний гоо сайхныг та нар авч хайчаад Гэтэ бас ингэж бодоод байгаа шүү. дээ. Би бас засахын өмнөөс амар зовж байна. Хүний өмнөөс зовно гэж юм хэцүү юм ах нараа. Аа ингэж жүжиглэх. Яг тухайн үед би бол өөрөө live хийнэ. Огч нь яа. За за нэг иймэрхүү л байдлаа. Тэгээд Тийм. цаг нь бол ердөөсөө хамаарахгүй юм байна. Тэгээд 10 хүнийг ямар ч байсан free hug буюу тэрж тэрснээр тэр хугацаанд дуусах юм байна. Магадгүй минутын дотор чи 10 хүн тэрвэрлэн эсвэл цаг болцоод байхад 10 хүн тэрвэхгүй байвал за тэгээд Тийм байгаа л гэсэн. Байгаа л юм. Хэрвээ байгаа л ах юм бол байгаа л байна. Эхлүүр дээр ховч магадгүй. Тийм байна. Тэгээд Яг эхлүүр дээр хожигдох юм бол би угаасаа болно. Тэгээд сүхээ бол бас болно үстэй тий. Тэг угаасаа л дээлэл гараад ирэх юм тэгэл болно шүү дээ. Угаасаа эрчүүдийн тоглоом гатаа. За тийм байна. Тэгээд ямар хөнгөн юм бэ гин. Энэ тийм хөнгөн биш ээ. өөрөө хөнгөн бишээд одоо тэгж болно шүү бас. Тий. Хөнгөн биш гэж бодож байгаа бол засаатай хам зогсож болно шүү. Тий. Кристалл отгоо одоо алина дугаарлал мессеж ороод. За цас чихэр Гэтэ хатан би зэрэг нэг юм амжилт асууя найз л гинэ. та. Заавал түрүүнээс хойш асуусан бол бикини гэхээр юу шүү дээ. За. Яг л одоо доогуур эмэгтэй хүн бие зөмсдөг үстэй. Бикини гэдэг одоо Юу яриад байгаа юм бэ? Мэдэхгүй л дээ. Усны утас шүү дээ. Усны одоо тэр хажуудалтаа гаргацсан байгаа үстэй. Маа тэр постыг тиймэрхүү утас юмсан юм. Гэтэ гадуураа тийм өмсөхгүй үстэй. Юу яриад байгаа. Яг л бикини өмснө үстэй. Бикини л өмсөн. Үгүй тэр гаргасан зураг нь эртээд чинь бүр бас тэгсэн шүү дээ. Бидог мулцсан болохгүй байсан бэ гэд. Хизээ мулцсан мулцлана гэж яриаггүй шүү дээ. Халдсан болгоно гэдэг. Тэгээ одоо тэр бид нар бас одоо тэр бикинийг яаж ч үс эрэгтэй хүн тийм юм өмсөд амар муу гаргадаг шүү дээ. Үгүй. Яг л яг Чи бол тэр бандаж левчтэй зогсох гээд байгаа юм уу? тэр бикини биш үү? Бикиниж бикини л дээ. Йоо та чи ямар аим уурж орилж ярьж байна. Йоо. Та ч угаас бүр аашилж. Йоо зүгээр мэдхгүй юм асууж штэ хаа. Йоо. Аашлаад уурлаа. Сүхүүгийн хандыг нь хаг дарж хахаа дарцгаая гинэ. Гү, гү. Би мөрөө гарцсан байна цаагаар чи. Сүхүүгийн хандыг Би дарж хахаа махаа үгүй би ханд даруулах маруулахтай болно шүү дээ зүгээр. Битгий ууралдсан хаа. Яа. Нэрэ бүр аашилтгүй. Би бол сая энэ үдэж байгаа хүмүүс хэлэх бах нэрэ. Аашлаад уурлаад бикини гэдэг чинь юм чи ёо юм тэргээ. Битгий ингээл тийм чинь тоглоом. Би яасан? Нэр үндэ амар муухай яаж ч утсан энэ ямар юу жүжиглж байгаа юм штэ. Зүгээр яг үндэ яг амар хэцүү штэ. Яа. За за ер нь бол За за тэгэх юм байна те. 10-аа болохоор 10 хүн тэврээд тэгсний дараа ерөөхдөө тоглоом маань дуусах юм байна тийм үү? Тэр яг тэр нэг зурган дээр гаргасан юу шиг л яах юм л да. Уул нь энэ тоглоом дээр тэр төрүүчийн тоглоом дээр нилээн талчгаас сүхээг явах болоо гэж бодсон чинь манайхан бүгдээрээ над руу чиглээд тах юм. Би гайхаал. Гүг хараа намайг өмсчгөр шүү дээ. Бикини өмсчгөр амар муухай харагдах байхгүй. Тэр нь гоё байхгүй. Сайхан биеийг харна тийм үстэй. Тэр бас заах намайг аа заах бас намайг бодвол ганц хоёр гос булчинтай шүү дээ. Тийм үстэй. Тэгээ тэр гоё булчин дээр нь ганц хоёр чи. Үгүй зөндөө булчинтай. Яагаад сайхан ликэдийг хахаа болгож болохгүй, лайкийг хахаа болгож болохгүй. Лайкийг нь хахаа Тийм шүү дээ. Тийм л дээ болно л да. Гэтэ яг зүгээр би бол угаасаа юмны төрөнд угаасаа яаж ярьж байгаа нь бол юм шүү дээ. Аа ерөөхдөө бол бол түрүүний далжигнаж байгаа лайв чинь үзээд лайка хахаа болгочихлоо гинэ. за би далжигдсан юм шиг байна. Зурган дээр За, хийгээ яг уу. өмссөн л байхад болно штэ. Заавал тим юм. Харин би тэр бол- яах вэ? К к к. Тийм шүү. Яг тэр зурган дээрхийг бол яг санаа болгож л яг ийм хувц өмсөөд тэгээ дүүбл өмсчөөд эрэгтэй хүн явна гэдэг бол А дүүс доогоор бас өмсөх юм уу тийм? өмсөн шүү дээ. Одоо тэгээ Ер нь таарах дүүбл олдох болов. Би чинь 42 чамд бол бүр олдохгүй. 42 ярьсмаар дүүблөөвэл бид нар санал болгоорой. Ой 45 ч байгаа шүү дээ. Би одоо яагаад чи ганцхан намайг яриад байгаа юм бэ? Үгүй одоо яг одоо бол чамайг яхаас өөр аргагүй л байна л дээ. Одоо байгаа юм дал дасан зөгцсөн юм. Тий, яг одоо. Та битгий уурал. Йоо. Би уурлаагүй 45 ч гэсэн байж болно. Харин тийм ээ 40 а манайхын нэр нь бас би төрүүлчих юм бол 45 ярьсмаар дүүбл байвал хэлээрээ. Аа энэ ингээд Харин намайг байвал 37 хаа. Би чи тийм өмсгөлчингийн үлдээ штэ. жижиг. Яаж босч байна жижиг? Гүпс маань рахтчихлаа штэ. Гүпс маань рахагдчихлаа гэж хэлсэн үг тийм. Аа яхаар болчихоо гинэ. Аа тий ер нь бол манайхаа яг энэ лайвын зорилго маань болохоор дөрмөө тайлбарлах гэж байгаа. Дөрөв маань болохоор яг тэр зурган дээрх юугаа өмснө? Бикинигээ өмснө. Тэгээд тэгээд фантам дээр нөгөөдөр 3 6 цагт Пантам биш шүү дээ. Эхлэхүр шүү дээ. Эхлэхүр шүү дээ. тэрний уртыг харин фантам гэдэг байхгүй юу? Тийм штэ. Оо би чинь фантам гэсэн цэцэрлэг төрөлтэй шууд босчих. Тийм тэгээд би одоогийн байдлаар төрүүлж яваа. Тэгээд За одоогийн байдлаар бол саах бол төрүүлж явж байгаа. тий. Энэ хүн бүр 1800 болцсон тэгээ би хоёрт нь явж байгаа. Хоёрт нь явж байгаа болохоор 800 хэдэн лайкт хахатай л ах шиг байна. Тэгээд яг хаа 1100 хэдэн лайктай сайхан маань явж байна. Өөрөө ч сайхан үнэлтэй ер нь. Бардан байгаа юм да. Хоёр ахыгаа энэ тоглоом дээр ингээл залаал яваад байгаа ингээд. Үгүй залах биш дээ. Надад хүмүүс чинь энэ хараа дэмжиж байгаа болон юм ингэж одоо зориулж дарж байгаа хүн амт хүн болгон чинь бүгдээрээ ямар нэг жогоо хөвгт биш шүү дээ эднэр чинь. Бүгдээрээ за энэ тоглоом дээр аа яг бидаа гоё энэ дээр өсөх усвал бас сони ингээд бидаахан өсөх усаа шүү. А одоо ингэнгүүт энэ дээр нь болохоор бидаа энэ гурыг чи хин нилээд хатсаа тэнийг өсөлж бас гоё юм байж магадгүй. Тэгээд тань руу гэж байгаа байхгүй. Хэрвээ дараагийн тоглоом надад байх юм бол аа сүхээ дээр харин энэ тоглоом өстой чигийн тохирно гээл тэгэл ингэ чинь. Тийм баг. Харин тохирох тусмаа тийм шүү. Одоо жишээ Тийм байгаа. Тийм байгаа. Эмэгтэй хувц өмсгөж өмсөж харагдах. Ямар надад ямар харагдах вэ? За Харин чамд ямар харагдах уу гэдэг дээрээ байгаа юм шүү. Тэг энэ яг энэ ч засаа бикини өмсөхөө өмсчхөө сүхээ угаасаа заван харагдаж. Харин тэрэндээ байгаад байгаа юм шүү. 45 ярьзмартай гутал байгаа шүү. Өсгийтэй. За. Оо ашгүй дээ. Аль чинь айлгч айлгсан тэврэх 10 хүнээ ихтлгүүрийн тэнд бэлдэж байсан дээр. Хуу тийм бэлдэж мэл тийм муухай тавилттай юм хийхгүй бид нар. Яг л шийтгэл бол шийдсэн шүү дээ. Хаа хаа. Яг зөв. Авах 10 хүнээ ихтлгүүрийн тэнд бэлдсэн байсан дээр байхаа гинэ. Тийм. Тийм муухай бэлдэж мэлдэлтэй. Та бол тэхгүй үстэй арайш нэг. Яг хажууд нь зогсож ирсэн чи баахан таны таньдаг найзууд нь ирээд ингэх юм бол би шууд зогсно үгүй яг танихгүй хүмүүс л ирэх хэвээр. Чи бүр наваар бүр ямар муухай явж байна вэ? Үгүй Шийтгэл бол шийтгэл. Тийм шүү дээ. Шийтгэл бол шийтгэл. Шийтгэл бол шийтгэл. Энэ гэхдээ нэг нэг муухай шийтгэхээс Би одоо яг юу илүү бодож байна? олоолаа гоё фаны байх. Би одоо яг юу бодож байна гэхээр би одоо яг 3 дахь тоглоомыг л бодож байна. Энээс л хүнд байхаасаа. Сүүлийн тэмээний ачин үн. Тэрэн дээр тэгээ уусаа нэг хүн үлдэж байгаа. А тэгээд заавал нэг хүн үлдэж байгаа тэрэн дээр зориулж ингэх байх. Бас л манай үзэгч олон Яг дээрээс тоглоомын дагуугаар л явна. Тэг үзэгч олон байсан. Угаасаа яг За тэг шийдвэр шийдлээ гэж. За тэг. Манай гурав ах дандаа гоё юм хийж байгаа шүү. Гоё гоё гэж. За. За хахад гоё харагдана уу угаасаа гэж. Тийм ээ. Тэгэлгүй яхаа бэлэг сайхан баасан Тэгэхээр сүрээ. би өмсөх хэрэг байгаа юм доо. Гоё харагдана. 10 хүн тэврэх. Гэтэ би бол нэр яг үндэ бол амар ичиж байна. Нэгт. Хоёр тал дээр би амар айж байна. Чи ингээ орой морой гоё гэртээ нэг өмсөөд нэг жоохон юу гаргасан дээр. Цочроо. Чочоо байгаа. Тэгэхгүй бол гинт өмсөөд айгаа цочирдож магадгүй шүү дээ. Ихтгэр байна. Реакц өгöd. Реакц өгöd. Цаах дуусчтэй битээлдээ манайхан. Би яг үндэ ингээд За, ерөнхийдөө бол тоглоомныхаа сая дөрмийг хийх гэж бид бүхэн лайвыг сая эхлүүлсэн шүү. За, тэгээд лайв нь болохоор ерөнхийдөө эхлүүрийн өмнө 2 өдрийн дараа зогсно. Бикинитэй. Тэгээд бикинитэй зогсохдоо 10 хүн тэврээч гэсэн тийм хүсэлт одоо пайз майз тиймэрхүү л премьертэй юм хийх юм байгаа. Тэгээд 10 хүн ирээ тэвэрлээ тоглоом яг 10 хүний дараачаар тоглоом дууснаа. Тийштэй сүхэн ярьсан зөв штэ хүнээ бэлдэнэ гэвэл утахгүй болно. Тийм би угаасаа хүн таньдаг хүн ирэх юм бол би шууд үгээд шууд хүнээс нь гасчин муухай. Шудрал бай. Сайхан нэрээ шүү. би 10 хүн бэлтэнэ гэж мэдж яриаг. Яриаг бах чи зөвхөн. Гэхдээ түрүүн зүгээр тэгчилсэн. Үгүй тийм ердөөсөө тэр асуудал ч тийм асуудал байгаа юм шүү дээ. Өөрөө тийм А бас урдаас бэлж 10 10 хүнээ тийм коммент бэлтгүй ирсэн юм даа гэж инээсэн шүү дээ наад хүн Коммент чинь. ирсэн. Түнш Тийм. чи ердөөсөө юм дандаа буруу ойлгоод байх юм миний дүү. За, Нэг буруу л хэсгэл хөөр зөөрчөнд хүн яваад За. байх. Одоо болно шүү дээ миний дүү. Одоо өглөө шүү дээ. Өглөө шүү дээ одоо. болно шүү дээ. Чи наваа нэг сул гэж бодоод байх шиг үү те. За тийм. Та гурав маскаас гарсан юм аа. Маскаас гараагүй. Маскийнхаа өрөөнд байна энэ. За, тийм шүү дээ. Бөөндөө хөгжилтэй байх л гоё шүү дээ. Яг зөв. Хасаацсан нутгийн Дайрима яагаад кино театр дээр гарахгүй байгаа юм болоо. Хээ хээ. Дайрима кино театр зориулж чигээгүй. IPTV зориулж хийсэн кино учраас IPTV-гээр гарч байгаа юм аа. Тийм шүү. За, тэгээд IPTV-д орсон юм уу гэнэ? 8 сарын 6-наас IPTV-д Look орох. TV, Sky Media, DDH, Univision. DDH гэсэн. Одоо засаах сайн сэтгэл санаагаа бэлдээ гинэ. 10 хүн тэрэх ёстой юм уу тийм ээ. Манай гурав ах дандаа айн уншсан юм байна те. Зүгээр л Хөгжтэй байлдаа ууртай хүмүүс. За хоёлаа дайраа бодох зүгээр зүгээр. Яа тоглолт үлээ бис мартчих. Зүйлээ. Си а тий. Си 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 ма сүсгэр өстэй дайраа ма а а алтан загас монгол юм монгол загас би тий түн бац түгийн дараа ямар нэгэн гүшээ бол 10 20 30 40 50 60 70 80 90 100. Ха! Чацсан. Өөрөө тоглоод, өөрөө цочоогоо өөрөө цочоогоод, өөрөө тэрийг аваад тэгэл би наад хүнийг чинь хүн бэлтгээгүй байна да. сүхээ Сүхээ бүр үхнэ. Харин тий хүн бэлтгэж ерөөсөө ирээгүй. Сүхээ бүр үхэх нэ. Үгүй би яг хөө тоглоомынхаа дөрмийн дагуу л явж байгаа. Дөрөв шудраг байл та. Сиси магна. За за тэгээд тиймэрхүү л байгаа Ер нь бол да. Дарима бол яг л мэдж байгаа шүү дээ манайхан тий сэгсгэр үстэй Дарима гэдэг тоглоом бол яагаад ямар тоглоом байдаг вүлээ тий бид нар хар багасаа тоглож өсцгөөсөн тэр тоглоомыг бид нар дүрсжүүлж кино болгосон байгаа. За ингэнэ тэр цаа цаатлын хоёр нэрээ илгэн Илгийн ши. Илгийн шүү. гэж байгаа юм байна л да. Дөрмөө дахиад хилээд өгөөч гинэ. Удаан чи нэг хэлж чаж. За энэ тоглоомын дүрм маань аа сэртэй. За би хэлчихв. За энэ тоглоомын дүрм байна. Чимээгүй номын сонсох те. Энэхүү тоглоомын дүрм нь. Залуучуудаа Оролцогч. их чимээтэй байлаа. Энэ тоглоом цас чихэр ах хожигдлоо. За хамгийн их лайк авсан одоо цасаа ч юм уу сүхөө ч юм уу те. Энэ хоёрын маань нэг нь одоо ихтлөхүүрийн үүдэнд одоо фантам дээр гэсэн үг л те одоо Beatles. Beatles-ийн хөшөөний урд одоо бикинитэй 18 цагт free hug гэсэн пайзаа бариа зогсох юм байгаа маа. Тэгээд энэхүү пайз барьсан бикинитэй залуусын маань нэгийг одоо 10 хүн очиж ингэж тэрснээр манай одоо тоглоом дуусах юм байгаа маа. Тэгээд сүхээ юу, цасаа юу гэдэг одоо ийм санал байгаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо 100-ны 1 80% засаа дээр байна. 19% сүхөө дээр байна. 1% над дээр байна. Засаахын хувь бол юу болцсон? 2К Чи одоо яг болж байгаа. сүхээ. А? Миний нэрийг нэг зээгээр дуудаад байгаа юм шиг санагдаад байна. Засаа гэдэг үү? Тэ. Бүр нэг нилээн өдөж байгаа. Хөө мундаж үжсэн шүү шүтэж явдаг шүү гэнэ. Бадам жам тогтох хоёр танаа ангил ангийн хүүхэд байна. Би бүр чамааг хэлөө. Чамааг. Би чамааг шүтэж явдсан шүү. Юу гэж Чивчарэ. Аа дараагийн хорон санаагаа эртгэн олоо зүхээ тохирсон гинэ. Тийм ээ олоо. Тэгээ надад Тэрийг тэрийг би бүр би бүр гардаж олноо. Инкэ байл та. Энийг хэдүүлээ хийдэх үү? О болиг наач зүхээ тохирохгүй юм. Үгүй, Аа! Тэгж ярьж штэ. Оо юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм тэгж л ярьж штэ. За тэгөө. За дайрма богино хэмжээнийх үү тийм ээ. Тийм шүү, Яг 37. нэг иймэрхүү хэмжээтэй л. Арай арай ийм. Ийм ийм. Ийм. За нэг хуруул юм да. Би яасан том хоров. За. Сүхээ зогссон штэ гинүү. Сүхээ зогссон штэ гинэ. Цасаа гой дуулд юм байлээ штэ. Нэг дуулаад үзүүлчихүүлч. Тэгээс дараа гоё. Бикинитэй юу? Яриад байгаа юм шиг. Засаа биш ээ, засаа кк. Би та хүсээ хусмаар байна. За, жим байна ч дээ. Хусаад харин ургаж яах чаа. Одоо харин нэр үсээ засуулмаар байна. Би 2 3 Бикини бикини. Дээгүүр ихтэй нүдний шилмэл зүүх юм уу? Ямар нүдний шил. Нүдний шил Зүүхгүй шүү дээ. Шилмэл зүүхгүй шүү дээ. Зүүхгүй. Юунд вэ? Бикини дээр парик зүү шүү дээ. Чи Парик зүүх юм уу? Парик зүү. Аа. Парик зүүхгүй бол тэр чинь шүү дээ муухай юм болох ба. Зүхээ бүтэн би энэ ваксанд оруулчих уу? Хаахаа дараа зүхэг тата Тэр хатаа. нэг ваксанд оруулъя гэж би бол бид нар ярилцсан л да. Тэгсэн чинь ваксанд оруулъя гэхээр одоо чинь лайв хийхлээр яг аль хэсгээ вакс дууж байгааг нь яаж лайв хийх гэж хэцүү босромог юм болчих гээд тахлаар юм байна. Зүхээгийн бүтэн би ваксанд оруулах гэдэг. Сүхээ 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 ах уу. өөрөө өсөхгүй. Дээрээс нь шүү дээ. Надад бол нэр хусаад. Гэтэ ер нь бол сүхээ бит хоёр бол нөө сонгийн иддгүү. Сонгийн идэхүү хувцаа тайлаад хотын гудмаар гүйх юм бол хувцаа тайлаад хотын гудмаар гүйсэн дээр л дээ ер нь бол. Сонгон Сонгон гэдэг юм бол ердөөсөө бас яагаад ч За сайн уу най за амжилт гэсэн байна жагаа Баярлалаа. жагаа. За бүгдээрээ хаахаа дараарай. За бүгдээрээ хаахаа давлаа. Баярлалаа хахаа дараарай. Хүүх сүхээ дуусчих. Баярлалаа найзуудаа. Ингээд бүх зүйл эргэлээ. Сүхээ Сүхээд бүтэн биений ваксанд оруулъя. Хамаг үсийг хус. Хамрыг нь хүртэл гинэ. хамрын үсэж угаас ер нь вакс дэмэж нэрээ ингэж яаж байгаа. Тийм үү? Тэгвэл дүнк. Тийм үү? Алаа. тийш. Мэдүү мэдэн шүү. За за. Эй, галаа ороод. Галаа ороод ирлээ. За, галаа. Өө, За сайн уу галаа мэдөө. Хөмсгийн хүртэл гинэ. Хөмсөг хусчихлаар харин бидний нөгөө нэг дараагийн дөрв бол Тэ янз янз юм. жижиг хүмүүсийн ажил дээр Арай болохгүй л дээ. арай бас суугаад байгаа юм л да. Түүнээс энгийн бас байвал хамаа алгалдаа нэг бөксөөр нэг центн дээр чирж явж мовдөг юм байвал хамаа алга. За за хахаа дарлаа энэ хөөхийг яах нь вэ гэж. Баярлаа. За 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 өөр ярьж хэлэх хэцээх юм байна юу манайхаа. За тэгээ. Байхгүй чи дөрмөө танилцуулсан юм чи Дөрмөө тий. танилцуулсан. За одоо дахиад нэг яг төслийн удаа сүүлийн удаа хэлчихье. А маргааш нөгөөдөр буюу лав гарагт 18 цагт эхлэхүүрийн фантамны Beatles-ийн хөшөөдөр уулзцгаая. Яа. Өө нэр бас гоё. А тоглоомны үеэр бүгдээрээ яаж гоё хурж ирж болно шүү дээ. Болно шүү Тэ? дээ. Таньж мэддэг найз нөхөд ах эгч нараа Аа бөөнд хурж ирээрээ. гоё ирж Яана. гоё бас Уулын засаа. Ой засаахыг зогссон багт хоёулын ярьж шоглж нэгжийнхаар тэ олоолоо бас ой чи юм уу? Бас миний найз бас намайг бас ингэ байж та хоёр бас ч гэсэн ингээ яриад ч муухай юм бас тэ. Сүхээ давхраа оюулаа гэнэ. Сүхээ ч давхраатай шүү дээ. Давхраатай шүү дээ. Давхраа гаргаад үзүүлчих. Царам. Йоо. Йой. Йоо. Яата. Гэтэ амар том нүдтэй харагдчихжээ. Тийм ээ. Одоо харуул. За засаа давхраатай бол. Одоо бүр даат даруул ойртож байгаарай. За даастаа давхраа гараа. Ма. Йоо, тэр юм ширүүн царайтай. Хүү шүү дээ ингээл яг хөөрхөн энэ шиг Аа, ёо. Йоо яг эвгүй харагдчих тий. Юу харагдсан юм. амар юм. Надад давхар ордё. Үсттэй. Ой нэ нэ. Угаасаа тийм биш үү юм. Угаасаа л ноос давхраатай. Ноц давхраатай. Дараагийн хорон санаас Эр хүний тоглоом хатуу байдаг да. Очноо, очноо л гэж чинь. Тэг ирээрээ. Яана. Ирээрээ. ирээрээ. Засаа шаллая гинэ. Яах нь вэ? Дараагийн хорон санаа шивээс илэх байвал яаж вэ? Тий нөгөө нэг юм амар луу шивэх гэсэн чинь нэг хүн худлагаас зурцсан байдаг шүү дээ. Тэр шиг юм хогийн шивээс илэх үү нуруунд дээр. Яах юм? Гоё юм шүү. Бид нар чинь дараа нь тэгээ юм. За манайха 143 удаа бүгдээрээ сайн байцгаана уу. Reaction маань хоёр дахь хорон санаа хэрэгжээд эхэлжлээ. Бид Завтай 3 шүү, амжилт бүгдэнд нь гинэ. Аа тийм ээ. Нэрэж завтай шүү бас. Залгийн юм бэ хаахаа наргисан шүү. юм бэ. Залгийн гэж өсгөлээ. Золгийн юм бэ гэжсэн юм уу? Суг хамар нуруу хөл гарыг нь вакстаж болно шүү дээ. Үлдсэн бүх хорон санааг сүхвэд зориулцгаая. Тийм ээ, та бүхэн хорон санааныхаа санааг бид нар харамгүй хэлээгээрэй. Хай дуу оруулчих. Наа дуу оруулалтаар чи нэг видео болно байгаа шүү дээ. Байгаа шүү дээ. Тэр видео хизээ тавих уу бүгдээрээ. Тоглоомынхон дараа л тавь. За за, тэгээ тийм байх шүү манайхан. Тэгээд дагшран дэлгэд одоо дайрамагаа одоо бид нар мөнхөд ярина. Ямар ч удаа ярьчихна. Ярина. Яри одоо дайрама кино маань 8 сарын 6-наас IPTV-гээр буюу Univision, Sky Media, DDH, Look TV-гээр Гарах юм байгаа гарах юм байгаа юм шүү. Тэгээ очиж үзээрэй. Худлаа зургууд идэх тийм. Энд чинь юу сүсгэлээд байгаа юм? Гоё чинь. За за. За би нэг жоохон Суг хамар үлдсэн бүх хорон. Үсээ хосно гэсэн хос юм уу? Энэ Сүхээ юм. хизээний юм ярьж байна. Мэдгүй. Үс нь хусаад ургаад эхэлж яах ч одоо юм асуугаад байна. За за, сүхээ энэ хүмүүс унаадах шиг энэ хоёр ах өгч гинэ. Унгаачлаа. За. Ээ хоёр ах юм. Явуулж байдаг. Хүсээ хусна гэсэн хуссан юм уу гэж. Ой, хүсмсөө зөндөө хуссан шүү дээ. Бид нар ч хусаад лайв дээр хийгээд зөндөө юм болсон шүү дээ. Угаасаа гусцсан дэнд гуссан үсэн ялагч маань одоо тэгээд одоо усан нуургаа явж байна. За, кино театрт нээлттэй их үү гэж. Кино театрт дөрүүлэг Кино театрт дөрүүлдэг дээгүй. Кино театрт Бүгддээ бид байдیں۔ Хоёр дахь хорон санаа хинлүү эргэж магадгүй шүү дээ гэж. Тийм ээ, хинлүү ширгэж магадгүй. За манайха 118 удаа сайн байцгаана уу? 120 улаа. За манайха гоё шеэрлээ чааш нөгөөрөө 23 улаа. За тэгээд ерөөхдөө Reaction маань хорон санаа 2 хэрэгжсэн. А толгой мандалд одоогийн байдлаар дөнгөө эхлээ явж байна. Цаах маань тэргүүн байранд орцсон явж байна. 2 Сүхбаатар, 3 Бидоох маань явж байна. За тэгээ манайха гоё цааш нь шеэрлээд өгөөрөө. Хоёр дахь хорон санаа хинлүү ч хэрэгж болно. Тийм ээ, хинлүү ч хэрэгж болно шүү манайха. Хага лайв гэдгээ хэлдэггүй шүү. Гоё хэлдэг шүү гэж. Угаасаа лайв гэдэг шүү дээ. Хоцсон бидэн хоёрын. За тийм байх шүү манайхаа. Ерөнхийдөө бол муур хар байна уу, ногоон хүн байна уу хамаагүй үсттэй хулган сайн барьдаг л бол бас л зэрлэг үг хэлсэн шүү. Тийм тийш. За за, тийм байна. Өөр чи юу хэлэх вүлээ? Болцсон мөлөө? А? За тэгээ манайхаа 2 дахь өдөр фантом дээр та нар бүгдээрээ хүрэлцээрч болно шүү. А тэгээ 3 дахь өдөр 3 дахь өдөр бүгдээрээ фантом дээр хүрэлцээрч болно. 2 ах 1 сүхээ байгаа. За тэгээ бүгдээрээ одоо хэн яаж бикини өмсөөд ихтлгүүрийн одоо урд зогсоод тэгээ 10 хүнд яаж тэрвэрлэх нь харъя. Хүмүүсийн реакцийг бас харъя. Бас нэг бикини өмссөн хүн байгаа эрэгтэй хүн харангуут одоо за хамгийн түрүүнд бол хүмүүс ингэж харах байх. За уучлаарай, зүгээр зүгээр амар гайхах байх. Энэ яасан бол гэж амар гайхах байх. Гэтэ энэ бол тоглоом. Сүхэ нөгөө солонгос дууга дуултаа гэж ямар гоё дуулаад байгаа юм бэ? Хиний сүхэ байна уу? Аа эр хүний тоглоом хатуу гэж гоё шүү. Тийм ээ. Тэг хатуу хатуугийн дээр хатуугаар тоглож байгаа. Угаасаа бид нар тоглоомоо хэрэгжүүлэхдээ хийхдээ угаасаа хатуу шүү гэдэг үндснээрээсээ ярьж хэрэгжүүлж байгаа. За тэгээ бүгдээрээ 3 дахь өдрийн фантом дээр гоё уулзцгаая. Энд амар гоё инструментал үзэн. Тамтаны. За баяртай. Лайв дуулах чагч. А дуулах юм уу? За гоё дуулъя манайхаа. Хич биш мэлхаа. За мэн. Сая жоо. YouTube дээр шууд юу байт юм бэ? А болоогүй юм уу? Хинийч биш миний л хай. 6 цагаас. Миний л хай. Хинийч биш миний л хай. Болоо байсан бол над дээр асгаар 6 цагаас. Цэцэг байсан бол надаас хүндэж бидэн хоёр. Сүхээ битэг дуулаа миний чи зүгээр ингээд ард амаа өдлөг чи. За чи өөр гоё яг бөөнөрөө мэд. Зүүдийг мэдэн штэ. Тэгээ зүүд гоё дуу шүү дээ. Зүүд. Аа. Хинээч биш миний зүүд. Аа. Энэ зүүд. Ингэж ил утас маань унтрах үү дээ. Өнөө цэнгэл орж байгаа шүү дээ. Залгаа л та. Залгачлаа. Энэ ямар муухан 54 болцсон шүү дээ. Шүүний тэнгэр додод түгэ. Шүүний сар норчныг өгч Саяхан танилцсан чиний минь царай. Оо, сарын афагаас тодхон харагдаж, зүсэрэн бороо учирсан чи зүуд наран Ашлаан ирлээ. Зөлөн гараараа хазар ирэхэд зүлшгүй жаргал би умтнаа. Хатаж гунцаа сэтгэл дэмэ Харин гадуурилцэн асах шиг. Энэ ямар сул юм те? Тийм. Шөөр гоё дуу. Чамаас би сүйч одоо хайрлаа. Зөхөл юм. Таларснасаа үргэлж бодно. Энэ амар гоё дуу шүү дээ. Хонгор мэн. Дуртай таснасаа эхлээгүй байна. Дуртай дунаасаа өдөж болно. Дуртай таснасаа өдөж болно. Дуртай дунаасаа өдөж болно. Дурлаас үтсэн хүн байхгүй. Бэж бэж. Одоо энэ даа нэг дуу. Хараас үтсэн хинч байхгүй. Хороогийн ам хариу хүмүүний амж хариу. Хороос үтсэн. Өш оо на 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 дуулаач. Оо на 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 ганц дуулаа, тэгээд дуусчих. Тэгээ. Хүн болгоод дуулсан шүү дээ. Тусарч Оо нана гэж юу гэж. Чи сонсоогүй юм уу? Мондего. Аа, Тэнгэрээс дурлал руу оо нана. Аа, тэр дуу сонсё л доо. Дуулаа. Зөв сонсохгүй дуулаа. Дуулах. Тэр дуулаа. Monster. Monster. Тэр шика. За, энийг сөхөө маань түлхүү дуулдаг байгаа. Хүн болгол доо гоё. Хитрхи бай бай болохоор оо на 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 Тэнгэрээс дурлал руу оо на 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 на. Бай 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 надад оо на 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 на. Хамгийн бай дунана. За, бүжиглээ. Яа, манай сан. Тийм ээ, залуучаа. Яг одоо бүгдээрээ. Яа, Монгол улсын соёлын тэргүүн харилцан бас хэмээн жуулсан хатан доргийн цас чихээ. Вүү! За. Чин дүү нэр мэдгүй. Мэднэ, мэднэ. Хүн болгоно шүү дээ. Уунаа гэр. За, За, би эхний раунд. За, сгүй одоо нөгөө нэг. Улаагаюу, yeah. Оо на на, уйдаагаюу, yeah. Оо на на, дуртай та би, yeah. Дурлалуу, оо на на тийм, yeah. Back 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 чадлаа барьж чадахгүй. Их хурлын сайд болоод сэтгэл жаал чадахгүй. Чинь сайтай басаад тэрнээс. За, баяртай. За, дуслаа шүү. 6 цаг дуулзээ. За, 6 цагт, 3 дахь 6 цагт бүгдээ уулзцгаая. Хорон санаа хоёрч. 3 сарын 6-наас ирсэн уран сайхан дайрма уран сайхны кино бүх юмнууд. Юу ай пи гарнаа бүгдээ.